Нэгдсэн эвлэл нам өнөөдрөөс эхлэн хандивын тас ажиллаж эхэллээ. Нийгэмд шударгасыг бий болгож, олигархуудтай тэмцэж ажиллана гэдгийг мэдэгдэж байгаа туснам, хувь эргнээс 1 сая хүртэлх аж ахуй нэгж хуулийн этгээдээс 10 сая төгрөг хүртэлх хандивыг авч байгаагаа зарлаж байна. Ингэснээр иргэдэд нээлттэй байдлаар сонгуулийн санхүүжилтээ бий болгож, шударгасын төлөө тэмцэнэ гэдгээ мэдэгдсэн байна. Манам маа фостерын намуудыг санхүүжүүлж өөрсдийн эрх ашигын төлөө шийдвэр гаргадаг шударга бус тогтолцооноос олж ард иргэд ядуу дараа амьдарч байна гэж шинэ намаас мэдэгдэж байна. Тиймээс шинэ нам хэний хөрөнгөчний олигархуудын хитвчэнд орохгүй тул иргэдээс нээлттэй байдлаар хандивач сонголт оролцоор олж тэд шударгаас эрх мэдэл гэсэн авраг дэвшүүлж манам мафик хөөхийн төлөө ажиллана гэдгээ мэдэгдэж байгаа. Улсын намын санхүүжилт тодорхойгүй байснаас болж Монголын улсын намууд бохор санхүүжилт авснаас болж бохирдсон гэж шинэ нам үзэж байна. Бид хуучин намууд шиг хөшигний ард санхүүжилт авахыг хүсэхгүй байна. Шинэ намын санхүүжилт олон түмэнд ил тод нээлттэй байхыг албан ёсоор зарлаж байна. Өнөөдөр ард иргэд та бүхэн өөрсдийнхөө сонголтоор өөрсдийнхөө ихтийн хүлээх ямар нэгэн албан шалгүй элдв бизнес хөрөнгөгүй зөвхөн ард түмнийхээ төлөө хамгийн сайн сайхны бүтээж чадах, хамгийн өндөр мэрэгжилттэй, хамгийн өндөр ёс суртахуунтай ийм хүмүүсийг та нар өөрснөө сонгож гаргах энэ санхүүгийн их үүсрийг өөртөө бүрдүүлээ. Өөртөө хян, өөртөө зарцуул. Шин нам дарчлын анхны тэмцэгч малчтын холбоо болон ажилтын төлөөлөл хандаг өгч улс орон шударгаас бий болох үйл ажиллагааг дэмжиж байгаагаа илэрхийллээ. Залуучуудаа амжилт гаргаж шүү. Та нарыг Монголын ард хүмүүс харж байгаа шүү. За ингээд хуваалцаа. Хандив айнд нэгдэж 50,000 төгрөг халдан цагаан хонь өгөө. Улс төрийн зарим нам ил хэлбрээр нэр дэвшиштээ санхүүжилт авч сонголт өрсөлдөхөд мэдгдсэн энэ цаг үед шин нам иргэдээсээ хандив авч байгаа нь шударга үзэгдлийн нэг хэлбэр гэж тайлбарлаж байна. Баялаг